төрийн болон орон нутгийн өмчийн эд хөрөнгийн үйлчлэг тооллогыг энэ онд зохион байгууллаа. Энэ удаагийн тооллогоор төрийн өмчийн эд хөрөнгийн мэдээллийг хур системд нэгтгэх, давхардал хийдлийг арилгах зэрэг ажлуудыг хийсэн байна. За, улсын хэмжээнд байгаа эд хөрөнгийг 4 жил тутамд нэг удаа тоолдог. За, харин энэ удаа цар тахлын нөхцөл байдлаа холбоотойгоор 6 жилийн дараа тооллогын ажлыг зохион байгуулжээ. Оны одоо эхнээс одоо тооллох ажил бол бэлтгэл ажил хийгдээд, за, үндсэндээ бол 6 сараас эхлээд одоо тооллого руу орсон. За, одоо ингээд бид нар 10 сар гарчлаа. 10 сард бол одоо тооллого ингээд үндсэндээ бүх 21 аймгийн болон нийслэл 9 дүүргийн тооллогын дүнг нэгтгээд, за, энд одоо нэгдсэн одоо дүнгээ одоо Улаанбаатар хотод одоо ирүүлж одоо итгэлийн одоо үйл ажиллагаа бол одоо явагдчихэ. За, төрийн болон орон нутгийн өмчийг тоолохдоо төрийн байгууллагуудын мэдээллийг нэгтгэл тахим системд нэгдсэн сантай болж байгаагаараа онцлогтой зөрчил давхцал чигээр гарч байгааг албаныхан хэлж байна. Одоо газрын эзэмших эрхэд орсон өөрчлөлтүүд тийм ээ, газрыг одоо зөвшөөрлгүйгээр бусад шилжүүлсэн асуудлууд, за, автоэрийн хэрэгслийг бол татвар даатгалаа төлөөгүй ч юм уу, торгуультай аль эсвэл бусад шилжүүлсэн автомашины бүртгэлийг улсын бүртгэлд одоо хэлгээгүй ч юм уу, тийм ийм зөрчлүүд маш их гарч ирж байгаа. Тоолгын явцад нэлээд зөрчлүүдийг арилгаж ажилласан. Усгал аймгийн хэмжээнд бол яг орон нутгийн өмчтэй байгууллагуудын бол 219 байгууллагын 370 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө үнээс бол 1800 гаруй барилга байшин, 600 гаруй тээврийн хэрэгсэл, 500 гаруй худаг хэмжээний одоо энэ хөрөнгийн дүн мэдээнүүд нэгтгэж байна. Бол энэ бол урчилсан дүн. За, төрийн болон орон нутгийн өмчөд 60,000 гаруй нэгж байдаг. За, эдгээр байгууллагуудаас өөрийн өмчөд байгаа эд хөрөнгөө тооллогод хамруулаагүй тохиолдлууд гарч байна. За, тиймээс ойрын хугацаанд нөхөн бүртгүүлэх боломжтойг өнөөдрийн хурлаар хөндөж байлаа. За, тооллогын комиссийн гишүүд энэ онд багтан тайлангаа гаргаж засгийн газарт танилцуулах юм байна.